Орон нутгийн засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын өрөөний чуулганаар хэлцэхдээ хэд хэдэн чухал асуудлыг заавал тусах ёстой гэж хөдөө орон нутгийн иргэд үзэж байна. Хөдөөгийн сумдын удирдлага санхүүжилтийн эрх мэдлийг нэмэгдүүлснээр тухайн сумд асуудлаа биедээ өөрөнгө шийдвэрлэх, аймагаас авдаг татаас багасгах, иргэд нийтийн хурл идэвчих, сум өөрөө ажлын байр гарах боломжтой зэрэг олон талын үр дүн гарах юм а. Хөвсгөл аймаг Хүн Амаар аймагта тэргүүлдэг 23 сум нэг тосхонтой. Сумын даргын эрх мэдэл гэж үндсэндээ байхгүй болсон. Иргэдэд төрийн үйлчлэгээ хүргэж байгаа үндсэн ажилтнууд нь босоо удирдлагатай. Сумын удирдлагуудаа захирагддаггүй. Үндсэндээ сумын засаг дарга орлогчоо томилгоос өөр томилгоонд оролцох эрх байхгүй болжээ. Сумынхаа мондхоц орлогыг мөнгөч хэмжээний төсөлтөө болгох нь аймаг авчдаг. Манай Могоолсаа байдлаар бас сумын төсөө бүтгэл аймаг л авдаг. Тэгэхээр сумтай юу чиш бий юм? Тэр өмчийн эрх мэдэл, төсвийн эрх мэдэл, боловсрол өсвийн эрх мэдэл бүгд томилж байна. Энэ нэг эндээ шийддэг болно. Тэгээд эндээ тэр өөрсдөө баян зүрхсэл аймгийн баян зүрхсэн өөрийнхөө онцлогоо яаж үүсгэх вэ? Тэр гаргалгаа өөрснөө гаргаад тэрнийгээ төлөө энэ ард түмнийг өөрснөө хариуцлахгүй л гэж. Тэгээд удаа сайн муугаа хэлүүлээд явах юм л. Бүх юм дээрээ цааш өгөл багтаа зэрэг энэ орон нутгтаа одоо ажил гүтгэр амагчтай тоол олон болоод байна. Одоо энэ сумын засаг дарга гэдэг нь нэгдэг юм гэж байх болцсон. Бүгдийн дунд юм осоо өдөртөлтөй болцсон. Сумын дээр одоо сургууль төгсчрээд ажилгүй болцсон хүмүүс байх. Эсвэл сумын дээр эсвэл сумын хүмүүс ингээд ажлын байр бий болчиход байгаа. Тэр хүмүүс нь ажилд очиход өөр сумаас ирж ажилд орно. Амьд үзүүлэлтээр ажилд очдог юм тохиолдол зөндөл байгаа юм шиг. Цонх сумын хүмүүс нөгөө сумынхаа ирдэг бол заавалч одоо бусдын намаас ингээд хатуу сум байхгүй. Ер нь бол энэ сум орнууд дээр байгаа юм. Сумын орлогын гол их үүсрийг бүрдүүлдэг Хүн Амын орлогын албан татвар, үл хөдлөх, газрын татвар зэргийг дээш татлагүй суманд нь үлдээдэг болохоор хуулийн төсөлд тусгагдсан. Ингээд сумын төсвийн эрх мэдэл 100 сая төгрөгөөс дээш өсөх боломж үрдэж, аймгаас авдаг татаасыг хэмжээж багасна гэж үзэж байгаа юм а. Хүнсний ногоочд хагасчлал орчмын хугацаанд